Тэр нь Сая энд ингээд дооё түрээд яваад байгаа. Аа, тэр нь юрдөө асахгүй байгаа мó. Би ихтэй тарсан шүү дээ. Ууг нь ч бас гоё юм билээ шүү. Аа. Ийч аа нөгөө ирч ирж байна. Аа яа. Gdzież ten świat daleki? Hej. Яа. Хой нараа хөш. Мотоцикл унж байгаа нуусан малгайтай хөш. Төрж байгаа нь ийм малгай өмссөн байдаг нэ. Тэгэхгүй бол харин шавар үсрээд байд юм аа. Аа яа. Лавга болоо. Боё болоо. Хөөе. Яга мотоцикл нүрээд байгаа юм бэ? Яа, энэ нэр яагаад асахгүй байгаа юм бэ? Мэдхгүй асдаггүй. Өө, мэдлээ. Тойлгүй. А тойл хамаагүй, тойл хамаагүй. Тойл хамаагүй. Боё. Аа, Мань нэг хүрлээгийн мотоциклыг унаад үзье тэхүү. тэгэлтэй. Хөш, хөш. Хүлээ. Чи лавгаагаар нэг даруулж. Лавгаас хөлөнд амар хүчтэй шүү. Ээ. Хөлөнд амар хүчтэй. болио, болио, болио. Чи нэг даруулчих л та. За, за, ганц шүү. Шууд За, асаана. ганц шүү. За, Лавга, лавга. Энэ айгүй л асаана. Наадах чи өстой амар хөлөндөө амар хүчтэй ш наадах чи. Бутаадаг байхгүй юм юм. За, тэр тэр аслаараа. Тэр. Баяртай! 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 Ай, ай, болооч хой. Ай, би дуурсан штэ хөөш. Би дуурайд байсан штэ чи. Би дүр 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 гэ өнгөрөөд байсан байхгүй юу? Тийм баха юм. Сургуулийн байш яг байрандаа байгаад байсан юм. Гэхдээ би яваад байна гэж бодсон юм. Боё хажуугаар жирэлцэж өнгөрөөд явахлаар нь л тест. Ямар хурдан дахиж юм бэ гэж гэрлээд байсан Би байхгүй. дуурайд байсан байхгүй юу? Өө. За тавга болоо. Одоо болно буу. Ош хүрлээ. Хүрлээ. Би нэг үнчил та. Ганцхан сая тавган унлаа штэ. Чадахгүй яаж. Э, нэг голынхан байж би ганц л үнэ л За та. ганц шүү. За за ганц ганц. За болсон болсон. Гоё юм аа. Ой. Хүрлээ. А? Ундагаа уух уу? За ундаа гоё. Нааш тавьд. Энэ ундаа уух цаг болсон юм чи. Та нар харж бай. Баяалийн хүүхэд яаж ундаа удгийг харж бай. Яа амар хайнгууд юм бэлээ. Баяалийн хүүхэд амрууга ундаа тонгойлголоо, амандаа орсныг болголоо, өлсийг асгалаа. Яа. Хөргөдөө миний мөн найз ундаа уусан хүн биш. Усанд орсон борлон шиг л болчих юм а нэрээ. За явах уу доо. За явъя. Боё. Мань нэг мотоциклийн түрээд үзье тэхүү. Яах юм бэ? Зориултын төрдөг хүн байж тээ. Niebie obłoki Яа, доо ямар амар сүртэй төрдөг юм бэ? pełno bzu. Яа, яа. Gdzież Яа. ten świat Жаруулт явж байгаа юм шиг ямар сони явд юм. Уруу газар дооё ингээд байдгаараа чирэгдсэн. Тормс, тормс, тормс. Боод газараас бүх хүчээрээ ингээд Мотор нь болдог байхгүй юу? Бас өөрийгөө болгоол байгаа юм да. А? Чи нэр мотоциклтэй болоо. Тэгвэл нэр ундраг алдчих шүү нэр. Ха. Одоо 84 он. За тий. 2 жилийн дараа 86 он гэхэд би мотоциклтэй болох уу? Яаж болох юм бэ? Болж чадахгүй шүү дээ 2 жил. 2 жил нөгөө хэд маань өсөхгүй шүү дээ. Өсөөл нэг 20 л хүрнэ үст. Тэгээ яах юм бэ чи? Тийм биз дээ. Ундрмаа бол яа, ууг нь чи хөш мотоциклтэй янз бүрийн юмтай бол аа. Цаадах чи зөвшөөрөхөд бол бэлэн дээ. За ундраа ирж юм да. Яа, ха. Хөөе. Юу? Би цаадах чи хүрээд ирэхээр танаахан хуучинтай байгаа юу гэд асуучих. Тэгэлтэй. Яа, цаадах чи нэрэ. Ой харагдаж байгаа үсттэй. Сайн байцгаана уу залуучуудаа. Сайн сайн байна уу? Хөөе та хоёр хүрлээг харуу. Харсангүй. Хүрлээ сая энэгээр яваагүй юу? Яваагүй. Хөө ямар сони юм бэ? Хүрлээ айгүй гоё цоо шин цэнхэр өнгөтэй гурван дугуйтай мотоцикл унтсан явж илэн штэ. Сиг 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 сиг. Сиг унтсан явна л штэ. Гүй хүрлээгийн аав нь айгүй баян байхгүй юу да? Өр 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 өр. Бөөн зээл штэ. Хөөе лавга. Чи хүрлээг туранхаа онцгой залуу гэдээсэн чинь харин туранхаа ирч үчи айгүй гоё шөрмөслөг байдаг гэж ш. Сүрье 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 сүрье. Чи одоо яагаад байгаа юм бэ? Хүс тэр яах вэ боё? Өчигдөр би хүрлээгийн аавтай таарлцсан чинь намайг юу гэсэн гэж? Юу гэсэн? За миний охин нөгөөдөр өглөө 10 цагт чамайг ирж гуйн шүү. Бэлэн байгаарай гэсэн штэ. Тийм үү? Тий, ингээд баян айлын бэр болжээ. Тэгээд бүр та хоёрыг хурмаа ихт чинь өвөр хангаан 15 хантай уянгийн модон гэр авч өгнө гэсэн. Тэгээд бүр 3000 бог авч өгнө гэсэн. 15 туслах малчин авч өгнө гэсэн. Тэгээд бүр хүүхэд шуухад гаргахаар мотоцикл дээр багтахгүй байж магадгүй хоёр хүүдээ цоошин Москвич авч өгнө гэж хэлээ. За дооё чүнд юм төрхөндөө. Хүүшээ энэ ямар гоё өнгөтэй цэцэг вэ? За баян хүрлээ надаа хайртай хайргүй хайртай хайргүй хайртай хайргүй хайртай. Ой дараа энэ жижиг хайргүй. За ёстой гоё. Чи оо энэ хараа энэ хараа энэ хараа энэ жижиг юм байгаа зү хайртай. Энэ яадаг жижиг вэ? Энэ За за ямар ч байсан баян хүрлээ надаа хайртай л юм байна. За хөш ундраа чам дээр өглөө 9 цагт хүн очиод чи зөвшөөрөх үү? Гэртээ, мотоциклтой юм юмтай хүн очиод. Хүүшээ хин юм бэ? Байгаа штэ манай гол. Хин бэ? Лавга. Аль аль аль. Энэ лавга. Оо энэ лавга чи ядуугийн ядуу штэ мэдгүй. Гүй энэ юмтай, юмтай. Байхгүй байхгүй байхгүй. Юмтай, наадах чи юмтай би мэдж байгаа. Наадах зөндөө юмтай болцсон. Чи яаж мэдэж байгаа? За хаана вэ? А? Хаана вэ? Хойд пингийнх нь юуны? Пинг пинд нь байгаа. За оо болоор тэр дотор ч юу ч идэггүй хов хоосон байдаг аахгүй юу? Гүй тэр чи газар доогуур амар том склад байдаг аахгүй чи мэдэхгүй юм. Нээр наадах чи юмтай. Сони юм да харцсан өөрөө би ядуу гэж хараад байна да. Чам дээр тэгвэл юмтай очиж чи зөвшөөрөх юм уу? Үгүй яг хуу лавгааг нь ингээл хальт тарахад араа минь дажгүй залуу л та. Даач ядуу. Гүй юмтай болцсон гэдэг ах чинь. За яг хуу тэгвэл ингэ заяа. За. Маргааш өглөө 9:10 цагаас өмнө та хоёр над дээр 3 дугуйтай цэнхэр цоошин мотоциклтай Москвичтэй 15 хантай гэртээ ирэх юм бол зөвшөөрч чинь. За ямар ч байсан унах унаа гэр оронтой очин заяа. Чадах юм уу? Чадна 9 цагт очие. За тэгвэл харъя за. За тэг 9 цагт очие шүү. Сав лавга сууж магадгүй шүү. За ундраа 9 очие шүү бид хоёр. За 8 8 очие заяа. 8 7 7 очие тэгвэл зөндөө юмтай. 6 очие 5 очие. Очихгүй ч хийж магадгүй. Хоёулаа яваад очиё өглөө. Яаж очих юм бэ? Юу авч очих юм бэ? Наа чи мотоцикл гэргээд шүү. Ямар нөгөө мө хэдийгээ туугаад очил та байж та нэг. Айгуу нөгөө мө хэдий ямаа маань бид хоёрын өмнөөс ичээд нүрээ дарж очих байлгүй. Болж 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 болж. Боли боли зүгээр боли зүгээр. Ёстой энэ нутгаар нэг домог болно зүгээр боли. Хоёулаа яаж ингэ яваа очиод гоё штэ. Ууг ч гоё л доо. Бид хоёр хормоо хийгээд Яа, би бир гугаад Би хойморцсон. Тэгнь хойморт яа сууцсан. Ой хүрлээ хүүхдүүд баруун гэрт будаа өгч байгаа. Яа. Томрондоо уг нь л аа. Очиё. Харин очиг гэр одоо нөгөө мотоцикл гэр мэр байхгүй штэ. Яа дөө ямар мотоцикл чи ямар модоор хилтэй вэ штэ. Яа дөө. Хүрлээгийн авыг очихоос өмнө өглөө эрт очиё. Харин бодож штэ, бодож штэ, бодоод л штэ найз нь. Муу ах дүүнрээ сайн найз нөхөд найз нь чам туслана штэ. Хоёулаа чинь хар багын хоёр штэ, тийм биз дээ. Бодъё бод. Хөш. А болохгүй мэнэ, энэ болохгүй мэнэ. За болно. Болохгүй болохгүй болохгүй. Тахилганы мөнгө түүж болохгүй. Болохгүй муу ёроолно. Яг хурим хийжэл гинт галгараад нэг мэдсэн чи гуруулаа яг ингээд гуруулаа энэ чигээр арг арг яс болсон байвал яа бурхан минь. Боли боли тэр буяндаа юм хийнэ. Боли. Хэрэггүй яа бурхан минь сая сонсцсон биш үстэй тахилга минь бурхан минь. Яаж ингэж яваад очиё л доо. Харин хөш. За нэг санаа байна. Зурс гэж ороод ирлээ. За Тэгтээ яг болно. болох уу? Болно. За чи шууд дэмжсэн шүү. Сонсч. Тхүү. Ха? Яасан бэ? Зүгээрээ. Чи битээ айлдаа зүгээрээ санаа зовлтгүй. Ээлтэй. Зүгээр битээ. Чи бодсон би хийн, би хийн. Яад би баригдахад 84 85 за муу яр муу яр муу яр. Зүгээрээ санаа зовлтгүй. Яах юм бэ? Чи битээ тэгэлдээ. Лавга чи өдөр чи хоёул харц удамтай. Чи өдөр хэн нэгэн сайхан амьдрах ёстой шүү дээ, тийм биз дээ. Яах юм бэ? Зүгээрээ найз нь чам тусалж штэ. Зүгээрээ лавга би чам туслахгүй өөр хэн туслах юм бэ? Чи өглөө тэгээ заавал очих ёстой штэ. Яах юм бэ? Лавга чи амьдралдаа нэг том алхам хийлдэ. Санаа зовлтгүй заяа. Өнөөдөр дүүлийн гараагч гарч байгаа. Тэгээд имлэгийн ажилчдын цалин буух гад холбоон дээр байж байгаа айгуул. За зүгээрээ зүгээрээ. Лавга маяг наадгаа наад чи 20 мянган төгрөг байгаа шүү заяа. Намайг асуул мэдхгүй гэж хэлээрэ. Наадгаа чинь гэр мочиг хоёр авч хүрнэ заяа. Санаа зовлтгүй намайг мэдхгүй гэрэ лавга.